Hi guys, өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ энэ манай дүү энэ Амина биш юу амтран хийнэ гэсэн. Тэгээ одоо юу хийхийг үзье. За харцгаая. Би тэгээ нэг амттанаа зүгээр хийцэн. Одоо удахгүй шинэ жил болох ч байгаа тохиолдолд манайх гацуураа зогссон. Аа би зөв харагдахгүй байгаа. Тэгээд бид хоёр нэг бичлэг хийх юм уу гэх санаатай. Тэгээд өглөөний цайгаа уугаагүй өндөг идэж байна. Тэгээ бид хоёр наги гэж идэх юм манайхаа тэгээд бид хоёр наги идсэн одоо өндөгөө идэж байна. Зээж араа заа. Нагигаа шааж идсэн. Тэгээд одоо өндөг идчихээд бичлэг эхлүүлье. Манай зүг тэр өрөө рүү болоо. Би болохоор там өрөөнд байна. Манай зүг тэр өрөө рүү зогссон. Манай дүү унтлахын өрөө рүү орчлоо. За сайн байна. За одоо гурлаа. Манай аав маань үгүй манай агаа маань өндгөө идэж байна аав гэж залгиж байна. За бид хоёр одоо юм хийж энэ бичлэгэн дээр нь штэ. Мобайл дээр Mytic авсан хүмүүс нь лайк дараарай. Одоо энэ манайхаа ямар харагдчих миний урал. За одоо гурлаа бичлэг эхэлцгээе. Манай амин нааш хардаа. Манай дүү хөөрхөн гэдэг нь гараа өргөөрэй. Гараа өргөөрэй гэж сургууль явсараа сурчжээ. Гараа өргөөрэй гэсэн сайн лайк дараарай. Subscribe дараарай. Subscribe дараа лайк дараарай. Манай одоо мэдээ. Би танарт энийг танилцуулъя. Манай өөчийн өмнө. За энэ нь штэ манай хаанаа зүгээр энэ бидний манай ээж маань одоо зүгээр амралтаар надад энийг авчирч өгсөн. Тэгээд энэ 30 зэрэгтэй тэгээд би хэзээ одоо талдаа хүрсэн. Тэгээд би энийг маш их Би яагаад Mytic гэж байгаа вэ гэвэл манай найз Mytic орсон. Мобайл дээр харин би өөрөө Epic цолтой. Epic цол гэдэг чинь тийм муу цол биш шүү дээ. Би бараг 34 байгаа мэдэхгүй байгаа. Тэгээ би Сэлэнгэд амьдардаг. Сэлэнгийн скватер суманд амьдардаг. Тэгээд өчигдөр машинаас хотод ирээд тэгээд байна. Би бол хотод ийм газар байна. Йоо юм жоохон таваас ирнэ. Одоо манай эгч 5-аас ирнэ. Тэгэхээр бас бичлэг хийнэ заяа манайхаа. Нэг цаасан арчсан машин гээ би YouTube-ээс хайгаад ясаа гоё. Барби хийх одоо сонирхол байгаа байхгүй юу? Тэгээд би энэ машин хийх гээд машин хийх гэж бодсон. Тэгээ хүн хийж хийж байгаа. Энэ камер байна. Манай гэрийн камер. Унтлахын өрөөнд нэг камертай. Агаа энэ юу гэж юм? Мэлти витамин. Витамин гэж юм. Чи витаминээс уусан байгаа даа. Уусан. За энэ одоо манайхаа энэ юу вэ гэхээр одоо та нарын оюун ухааныг мэдрэгддэг тий. Оюун ухааныг мэдэрчээ. Одоо та нар Тэгээд өнөөдөр бид хоёр яагаад YouTube өнөөдөр Чамигийн зурагтаараа YouTube зурагтаараа Чамигийн бичлэгийг үзсэн чинь бид хоёр бичлэг хий гэсэн санаа төрсөн. Тэгээд бид хоёр бичлэг хийх хугацаанд яг юу хийх үү гэж зөндөө бодсон. Тэгээ бид хоёр одоо хүртэл юмаа бодоогүй л байна. Хэдүүлээ өнөөдөр юу хийх үү? Юу хийх үү хэлээд өгөөрэй гялцаарай. Тэгээ өнөөдрийн бичлэгээ дахиж явуулъя. Өнөөдөр яг юу хийх вэ гэдгийг та нар шийдэг. За хариг болоод би бичлэгээ эхлүүлье. За цагийн хугацаагаа шүү. Гялсхан ягаараа заяа. За hi guys. Баяртай.